Энэ хүн нэвтрүүлгийг Жойс Майерын үйлчлэлийн хамтрагчид болон түүний найз нар нь ивент итгэсэн бол. Хэрвээ Есүс бидний төлөө амиа өгөөгүй бол бид ямар нэгэн шашин бий болгоод түүнийг шүтэх байсан баг та. Тэр амиа өгснөөр бид түүгээр дамжуулан бурхантай дотн харилцаатай болсон юм. Хэдэн жилийн өмнө, магадгүй 3 жил өмнө, би хүмүүсийг Библийг унших биш, харин судлуулахаар хичээнгүлийн шаргуу заадаг байсан. Бидний байнга сонсдог зүйл бол Библийг унш байлаа. Мэдээж энэ сайн хэрэг. Гэхдээ бид илүү сурмаар байгавал илүү ихийг хийх хэрэгтэй. Та Библийг судлах хэрэгтэй. Олон хүмүүс Библийг судлах нь дэндүү хэрэгс хитэрсэн гэж боддог. Гэхдээ тийм биш юм. Та анхаарлаа төвлөрүүлээд сайн уншиж, би эндээс юу сурах вэ? Надад юу хэлж байна вэ гэж өөрөөсөө асуух юм бол та гайхалтай зүйлийг олж харах болно. Ром 12 дээр гихтэл ганцхан бүлэгт 12 өөр зүйлийг заадаг. Би Библийн зарим номноос заадаг. Би Эфес, Яков, Колосайг зааж байсан. Харин одоо Галатийг зааж байна. Сүүлийн 3 бүлэг рүүгээ орж байна. Тэгээд энэ бүгд дараа Библийн тайлбар ном болно. Тэгэхээр дараагийн хавар гэхэд бэлэн болгохоор ажиллаж байна. Миний хувьд өөр төрлийн бичвэр байлаа. Галат номыг заахад урамтай байдгийн. Учир нь Паул нэг гол зүйлийг байр заадаг бөгөөд тэр нь бид хуулийн дор бус нэгүслийн доор байгааг хэлдэг. Библийн нэг газар би хуулийн дор үхсэн, харин Бурхны дотор амьд гэж хэлсэн. Та Бурхны төлөө амьдрмаар ариун сүнсээр өдөрдүүлмаар байгаа бол та хуулийн дор үхэх хэрэгтэй. Бид хуулийн дагуу амьдрах юм бол юу хийгээд байгаагач мэддэггүй. Бид хуулийн дор шашинлаг байгууллагуудад гэр бүл өссөн бол хуулийн олон зүйлийг бид хийж чадахгүй гэдгийг мэдвэн. Бүжгэлж, хөзрөн тоглоом тоглож, үдшиглэгт оролцож, кино үзэж, үсээ засуулж, нүрээ бодож болохгүй. Та мэдэж байгаа байлгүй дээ, тийм үү? Би нүрээ бодмаар байна. Амен. Бурхан тийм ч учраас хүмүүст чадварууд өгдөг баг. Хууль бидний хийж чадахгүй зүйлсийг өгдөг ба. Хуулийн дор байхаараа танд ямар ч хөвгөлтэй зүйл байхгүй. Амен. Та нэг тийм хатуу, нухацтай, сонин, байнга л ажил гэд бүхэл зүйлийг зөв хийх гэд бусдыг их шүүмжилдэг болдог. Хүмүүс зөв хийхгүй бол заримдаа энэ дэлхий итгэгчтэй асуудалтай болчиход байдаг. Бид сайн зүйл хийхдээ Бурханаас хариуд нь юм авах гэж хийдэггүй. Тийм ээ. Амен. Тийм биз дээ. Бурхан гуйсан учраас л та Библийг уншдаггүй. Тэр бүгдийг харж байгаа. Өглөө Бурхан надтай ярьсан. Тэр надад чи Библийг уншиж байхдаа хүсэлтийн минь биелүүлж байгаа юм шиг байхаа болохгүй юу гэж надад хэлсэн. Бид нэр өглөө болхон Библиэс хитэн бүлэг уншиж байгаагаа өөрийгөө сайн дасгалжуулсан гэж бодож бардан байдаг. Бид энийг өөрсдийнхөө төлөө хийж байгаа. Бурхан биднийг өдөржин мөнхөглөхгүй байхын тулд боловсралтай болох мэрэгөө ухааныг өгсөн. Бид залбирч байхдаа Бурханы гуйлдыг биелүүлж байгаа биш. Харин бүхнийг хийх чадвартай Бурхныг өнөөдөр миний амьдралд туслаач гэж үрэх гайхалтай боломж гэж харах хэрэгтэй. Тэгэхээр завл залбирах ёстой биш юм. Бурхны тусламж хэрэггүй бол зүгээр л яваад явах хэрэгтэй шүү дээ. Та Библийг завл унших хаалт байхгүй. Тэгээд л өдөржин мөнхөг царайлаад
буруу зүйл хийгээд л явж болно. Бид чуулганд явах ёстой гэж хэлдэг. Заавал явах албагүй. Би гэрээ цэвэрлэх ёстой. Заавал тэг хэрэггүй. Хүсч байвал заван гэрт амьдарч болно. Бид тэх ёстой гэдэг үгээ үгсийн сангаасаа авч хаях ёстой. Яагаад гэвэл биднийг дарамттай болгодог болохоор бид ёстой гэдэг үгийн оронд би хүсч байна, би хийх болно гэж хэлдэг болох хэрэгтэй. Амен. Би энэ хичээлийг заах гэж чармааж байгаагийн учир нь олон хүн хууль гэж юу болохыг ойлгохгүй байсаар л байна. Юудэчүүдийн хууль нь 10 хуулиас илүүтэй бөгөөд Есүс загалмаа дээр амиа өгөөд за дууслаа гэж хэлсэн нь хуулийг хэлсэн юм. Тэр хуулийг гүйцэд болгосон. Тэгснээр бурхантай харилцаатай болж дотносон бөгөөд бидний төгс байх талаар ойлголт байхгүй. Тэр бүх талаар ариун байсан ба түүний ариун байдал нь бидний төгс болгосон. Түүний гал мэт ариун байдал Есүс загалмаа дээр амиа өгснөөр бидний гэмийг уучлж өрийг минь төлснөөр бид төгс болж бурхантай харилцах боломжтой болсон. Есүс бидний төлөө амиа өгөөгүй бол бид шашинлаг байх байсан байха. Харин Есүс амиа өгснөөр бид түүгээр дамжуулан бурхантай дотн харилцаатай болсон. Хуучин гэрээний сүмэн гадаад ариун, онцгой ариун гэсэн гурван хэсэгтэй байсан ба. Ариун хэсэг нь онцгой ариун хэсгээс 1 метр орчим өндөр байсныг би санахгүй. Нэлээд өндөр хөшгөөр тусгаарлагдсан байсан. Хүн хүрхээргүй тийм өндөр байсан. Зөвхөн тэргүүн тахилч онцгой ариун газар руу жилдээ нэг удаа орж өөрийнхөө болон хүний бүрийн гэмнүглийг гэмшдэг байсан бөгөөд орохоосоо өмнө тэр усанд орж өөрийгөө цэвэрлэж онцгой хувцас өмсөж байж ордог байсан байна. Харин Есүс загалмаа дээр амиа өгснөөр түүний үхлээр дамжуулан хинч хүрээгүй байхад сүмийн хөшг дээрээсээ доошо цуу урагдсан нь хүн бүр одооноос бурхантай нээлттэй харилцаж болно гэсэн тэмдэг байсан. Яагаад ийм зүйл болсон бэ? Яагаад гэвэл Есүс бидний өмнөөс хуулийг гүйцэтгэж, харин бидний нэгүүлсээр амьдрах боломжтой болсон. Түүний нэгүүлсийн төлөө бурхан талархав. Христ төлөөсийг төлж бурхны өгсөн зүйл бол нэгүүлсэл юм. Хүртэх ёсгүй зүйл бөгөөд энийг бид архигдуулаад байдаг. Тэгэхээр нэгүүлсэл бол хуулийг дагах хүчийг өгдөг. Гэхдээ өргөл өргөж, угаалга хийж, тодорхой өдөр тогтоож хийж болно. Болохгүй гэсэн ямар ч утгагүй яст дэг жаяг хуулийг өнөөдөр бид дагах биш юм. Би та нарт уншиж өгөхөөр та нар юу вэ гэж хэлэх баг. Гэхдээ бид ёсцын хуулиас бол чөлөөлөгдөөгүй. Бид 10 хуулийг сахихал хэрэгтэй. Хууль биднийг дагахад хэцүү болгож, чулуун тавцан дээр байгаагаар бидэнд ирээгүй. Бидний зүрх сэтгэл бичигдсэн бөгөөд ариун сүнс бидний дотор орж, бид дахин төрж Христэд итгэгчд болсон. Бид ариун сүнсээр ямар үед хэрхэн удирдуулах талаар зөнгөөрөө сурдаг. Хэрвээ бид хуулийн дагуу байсан бол та цага, дүрм журм, хуулийг дагахад зарцуулж, тэгээд ариун сүнсээр удирдуулж чадахгүй. Паул хуулийн дор байгаа нэгэн нь өсөөгүй нэгэн гэж хэлсэн. Тэд бяцхан итгэгчд ариун сүнсээр удирдуулж байж өсөх болно. Яагаад гэж вэ? Хариуцлага хүлээж сурна. Хэрвээ хинэгэн танд 10 хууль өгсөн, эдгэрийг дагаж мөрдвөл чи бурхантай хамт алцахгүй гэж хэлэх юм бол та эхлээд жагсаалтыг харах байх. Тэгээ тэмдэглээд яг л нөгөө баян бяцхан хууль дагагч гэл байх. Тэрээр би аврагдахын тулд юу хийх вэ? Бурханд таалагдахын тулд юу хийх хэрэгтэй вэ гэж асуудаг. Есүс түнд хуулийн жагсаалт үзүүлэхэд тэр би энийг хийж дагаж биелүүлдэг гэж хэлсэн. Тэгсэн Есүс чиний хийгээгүй нэг зүйл байна.
Чи гараад өөрт байгаа бүгдийг ядуус тараа гэж хэлэхэд тэрээр мөнгөнд давтсан байсан учраас хүнийхтэйгээр явсан гэж байна. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэвэл бид нарт бүгдд нь хичнээн олон зүйл сайн зүйл байгаад заавал дутуу зүйл байдаг байх нь биш үү? Танд маш олон гайхалтай өдрүүд байсан. Тийм үү? Бид гайхалтай өдрүүдэд тоолоод жаргалтай байж байгаад орноос буух үед л бүх зүйл алга болдог. Гэрт хинч байхгүй. Ганцаараа байхдаа маш сүнслэг, ариун байдлын хатан хаан шиг л байдаг. Тэгээд хүмүүс ирэхээр л өөр болоод явчихна да. Хойл буруутгал авчирдаг. Би өөрийгөө байнга л буруутай гэж боддог. Би нэг иймэрхүү буруутгасан ачааг байнга л үүрч явдаг байсан. Буруутай гэсэн мэдрэмж төрөхгүй байсан ч би буруутай гэж боддог байсан. Буруутай гэсэн мэдрэмж төрөхгүй байгаа нь буруутай гэж бодож байсан. Миний юу гэж хэлэх гээд байгааг ойлгож байна уу? Иймэрхүү зүйлийг чуулганудад заагаагүй байж болно. Харин муу нэгэн хуйлаар дамжуулан дарамтлахын тулд бүх зүйлийг л хууль болгох гэж оролддог байх нь шүү дээ. Ажил хийж ажиллаж байхад л бид хууль дүрмэнд их ордог. Би өөрийгөө зугаацуулж байгаагаасаа илүү ажил хийж байхдаа илүү сайхан мэдрэмжтэй байдаг. Миний хэлж байгаа зүйлийг ойлгож байгаа ах тийм үү? Би ажиллаа хийх ёстой боловч буудлын дээрээ суугаад кино үзснийхээ дараа өөрийгөө буруу зүйл хийчлээ гэж буруутгадаг. Тэгээд бурхны надад зааж өгсөн зүйл бол чи кино үзэж болохгүй гэж үзсэн учраас ийм зүйлд өөрийгөө буруутгаж байна. Чи хийхгүй бол бүх зүйл амжихгүй. Би гэрээний маш олон дүрм журмтай газар үссэн болохоор үргэлж асуудалд ордог. Ягаад асуудалд ороод байгаагаа ч ойлгодгүй байсан. Аав хүүгээ амтан байсан. Тэгээд нэг өдөр бүх зүйл сайхан байснаа маргааш нь өмнөх өдөр шиг л байсан ч тэр алгаддаг байсан. Ажил хийж байгаа үед ямар нэг асуудал үүсдэггүй. Харин энэхэд асуудал үүсдэг байсан. Намаг инээсний минь төлөө аав уурладаг байсан. Тэр харгас хүн байсан учраас өөр хүмүүс хөвгөлдөй байхад дурггүй байдаг байсан. Миний ярьж байгаа зүйлийг ойлгож байгаа тийм үү? Хөвгөлдөй зүйл хийгээд өөрийгөө буруутай гэж бодож байгаа учраас ажилласан дээр гэж бодож байсан хүн байна уу? Хинч байхгүй. Дэвлав тийм хүн биш юм. Тэрнийг танилцуулахаар мартчихж явуулчлаарай. Дэв босдоо гараад аллаарай. Хүмүүс чамайг ямар царайлаг болохыг хараг. Би хөвгөлдөй байх үедээ буруутал юм шиг мэдрэмж төрдөг байсан. Амьдралдаа сэтгэл хангалуун баяртай байхын тулд олон жил муу сүнстэй тулцсан. Тиймээс ч би зурагтын хөтөлбөрөө өдөр бүр баяр хөөртэй амьдрал гэж нэрлсэн. Та нэг зүйл мэдхүү, хулгайч алж устгахын тулд л ирдэг бөгөөд Есүс тэд баяр хөөртэй амьдарч бүх зүйл нь элбэг дэлбэг байлгсан байхын тулд би ирсэн гэж хэлсэн. Ийм биш гэж үү? Гэхдээ ажил хийх хэрэггүй гэж хэлээгүй. Хүмүүс өөрсдийгөө зугаатай байлгаж чаддгүй учраас л амьдралдаа баяр хөөртэй байгаарэ гэсэн. Паул Галатийнханд тэд хуулиас чөлөөлөгдсөн. Хуулийн дор амьдрах шаардлагагүй болсон гэдгийг хэлхийг хүссэн. Паул хар үндэстэнд заахаар дуудагдсан бөгөөд тэр хүмүүс нь хар шашин шүтдэг байсан учраас хуулийн талаар асуудал байхгүй. Ягд гэхээр тэд хизээч хуулийн талаар заалгаж байгаагүй. Харин тэд аврагдсныхаа дараа нэгүслийн талаар олж мэдсэн. Юдэчүүд маш их дүрм дагдаг байсан. Тиймээс чуулганудад нууцаар орж хүмүүсийг хуулийн дор оруулах гэж оролдож байсан. Тэд та нэгүслээр аврагдсан сайн хэрэг тийм шүү гайхалтай гэдэг. Олонх нь аврагдаж байсан боловч хуулиас салахгүй байсан. Хуучин байдлаасаа салахад хийцүү байдаг. Тийм үү? Хуучин зүйлээ хайхад хийцүү. Тэр нь зүйл биш гэдгийг мэдж байгаа мөртлөө л хайхад үнэхээр хийцүү байдаг. Би ийм хүнийг мэддэг. Энд сууж байж, бас зургтаа үзээд сууж байж ч магадгүй. Тэр хүн чуулганд яваад юу ч сураагүй гэсэн. Тэр ямар ч зүйл сураагүй гэсэн. Тэгээд би тэрнээс та ямар нэг зүйл аваагүй гэж чуулган дээрээ юу сурсан бэ гэж асуусан. Тэгсэн тэр юу сураагүй гэсэн. Тэгэхэр нь би тэгэд яагаад яваад байдгийм бэ гэж асуусан.
Тэр өөр чуулганд очисон, тэндээс юм сурч байсан. Гэхдээ буцаад л хуучин чуулгандаа ирсэн гэсэн. Би тэрнээс яагаад гэж асуусан. Тэгсэн тэр, би хуучин дэг жаяга хайж чадахгүй юм байна гэж хэлсэн. Хүмүүс зарим зүйлд хэтэрхий автдаг. Дэг жаяг гэж юу вэ? Энэ нь дахин дахин давтан хийдэг зүйл бөгөөд сүүлдээ утга алдсан байдаг. Энэ үнэхээр ямар ч утгагүй мөртлөө та хийсээр л байдаг зүйл юм. Зүгээр л таны хийдэг зүйл. Бид чуулганд очиж жигнэмэг авахгүй бол бурхнаас шагнал авахгүй байхаар санагдаж болох юм. Та бурхантай харилцаж илүү үсгийн тулд очдог. Та бурхны үгийг сонсож үсгийг хүсдэг учраас очдог. Би та нарыг энд байх хугацаанд ч олон дүрм журм зааж өгөхгүй. Гэхдээ надад зааж өгөх зүйлс байгаа. Миний заах бүх зүйлд та дуртай байхгүй байх. Гэхдээ та эндээс явахдаа бодлоод байхаар зүйл заахгүй. Бид чуулганд очиход дандаа тухтай сууна гэж байхгүй шүү дээ. Бурхантай хамт дахиад нэг шатаг хийж алхахын тулд суудл дээрээ суухад хэцүү ойлгохоор зүйлийг хүртэл хэлж өгөх болно. Амен. Хууль гэж юу болох талаар хэлж өгмөр вэ? Мөн та энэ 7 хоног хуучин гэрээний итгэлийн талаар сонсоод эвгүй байна. Таныг тэвчэж чадах болов гэж би бодож байна. Би 76 лив хууль хэвлсэн бага. Уул нь бол 613 хууль байгаа. Бас юудэчүүд 10 хуулийг 2200 болгож, болох болон болохгүй дүрм журамтай болгосон гэж би сонсч байсан. Есүс за дууслаа гэж хэлчихэд байхад тэд жил хагас дагсаар л байсан байна. Та нар төсөөлж байна уу? Тэд хуулаа зөрчих болгонд өөрийгөө буруутгаж, тэгээд ямар нэг өргөл өргөдөг байсан. Есүс бол төгс. Ямар ч толбгүй. Бурхны хураг байсан бөгөөд ганц л удаа өөрийгөө өргөл болгосноор өөр зүйл хийх хэрэггүй болгосон. Бид нүгэл үлдээд гэмшснээр загалмаа дээр очисноор бүгд мартагдаж уучлагддаг. Тийм шүү, бурханд талархал өргөн хашгирах түн. Энэ нь бид гэмтээ амьдралаар амьдраад байж болно гэсэн үг биш юм. Нэг үсэл гэдэг нь замбраагүй хамаагүй амьдралаар амьдарсан ч авна гэсэн үг биш. Энэ хүч болохоос заавал тийм зүйл хийх ёстой гэсэн үг биш юм. Тэд ийм тийм зүйл хий гэдэг байсан ч хийж чадах хүч байгаагүй. Бурхан хууль өгсөн боловч тэд дагаж чадаагүй. Тийм болохоор тэдэнд аврагч хэрэгтэй байсан. Миний бодлоор бид аврагдсан ч гэсэн удаан хугацаанд үйлсээрээ хүлийн зөвшөөрөгдөх гэж явснаасаа болоод сүулдэ бүр ядарч туйлдаад ирэхээр бурхан миний би чадахгүй юм байна гэдэг. Харин үнэндээ бол бурхан би эхнээс нь мэдэж байсан гэж хэлэх болно. Бид эцэст нь бүх зүйлийг бурханд итгэснээр хийж чадна гэдэгт суралцдаг. Би энд хэдхэн зүйл хэлэхээр авчирсан. Дэв надад чи наад 76-г бүгдийг нь уншихгүй үздэг гэсэн. Тэгэхээр нь би үгүй энэ бүх хууль бүгд шийтгэлтэй байгаа. Шийтгэл нь энгийн гэж байдаг. Нэг хүн хараад л байна. Онцгой шийтгэл гэж бас байгаа. Та бурханд өргөл өргөж байхдаа иссэн зүйл зүгийн балтай зүйл давстай юм өргөж мөн өөх хидэж болохгүй. Тийм болохоор өргөлийн өөхийг авдаг байсан. Цус хидэж болохгүй. Таны эсрэг ямар нэгэн буруу зүйл хийснийг тань гэрчлэх зүйл байх ёсгүй. Тиймэрхүү буруу хийсэн зүйлийг тань талаар яригдах ч ёсгүй. Энэ бүхэн юу гэж байна вэ гэвэл ямар нэг буруу зүйлд оролцож болохгүй гэж байна. Тийм биш гэж үү? Та цэвэр бус амьтанд хүрч бодлохгүйгээр тангараг өргөж болохгүй. Та хөршөө танд итгэж байхад нь хуурч болохгүй. Хэрвээ та хуурвал хуурсан зүйлээ буцааж өгөө, дээрээс нь нэмж 20% шийтгэлтэй байна. Та гээгдсэн зүйл олоод түүнийгээ худал мэдүүлвэл 20% шийтгэлтэй. Үсээ бохор байлгаж болохгүй. Ийм хууль бас байна. Тэгээд юу гэж хэлдэг гэхээр зөрчвөл бурхан уурлаж та амиа алдах болно гэж хэлсэн. Та магадгүй юу вэ гэж байгаа. Тэдний дотор бурхан байгаагүй учраас бүх зүйлийг хуульчилсан байсан.
тэдэнд ухаалгаар амьдрах ухаан байгаагүй. Тиймээс шийтгэл авч байсан. Үгүй бол амьтнчгэл байх байсан баг. Зарим нь үнэхээр хэцүү. Бид нэгүслийн дор байгаадаа баярлах хэрэгтэй. Үсэн замбрааггүй байдаг хүмүүс өглөөдөө үсээ янзлах гэж тодорхой хугацаа ордог. Минийх ч ялгаагүй. Бүх үс сэхсэж гисэн байдаг. Энэ тань таалагдаж магадгүй. Би энэ зүйл байдагт ч итгээгүй. Та хувцаа уурж болохгүй. Бурхан уурлаж та нар амиа алдах болно. Яагаад та нар гэж хэлснийг мэдэхгүй. Нэг хүн гараа цорхоо хувц худалдаад авчихсан бүгд шийтгүүлэх нь байна, тийм үү? Сайн мэдгүй ч Бурхан биднийг энээс илүү ухаантай гэж бодож байсан. Тэгээд цааш нь хараадахь. Та далайн гаралтай хальс хайрсгүй зүйл эдэж болохгүй. Та хартас, овулаан илээ, ямар нэгэн төрлийн харцаг, шар шувуу, цагаан шар шувуу, төлийн шар шувуу гэдл олон шувууд бохор учир хүрч болохгүй гэсэн. Мөн дөрвөн хүлдөө нисдэг хүл нь холбогдсон биш л бол нисдэг шавж эдэж болохгүй. Хэрвээ гурван хүлдээ бол эдэж болох нь вэ? Та дөрвөн хүлтэй бас сарвуутай амтан эдэж болохгүй. Муур нь сайн болох нь дээ. Та хүү төрүүлсэн бол 33 өдөр чуулганд очиж болохгүй. Харин охин хүүхэд бол энэс жилүү баг. Та охин хүүхэд төрүүлсэн бол 66 өдөр чуулганд явж болохгүй. Яагаад гэхээр төрсэн эмэгтэйг цэвэр бос гэж үзсэн. Тэгээд цаашлаад та автагаа ээжтэйгээ бэлгийн харилцаанд орж болохгүй. Мэдээж тийм зүйл байхгүй шүү дээгээд хачин сонсогдож байж болох юм. Яагаад гэхээр амьд бурхан тэдний дунд байгаагүй учраас тэд хуйлтай байсан. Бидний дотор ариун сүнс оршин байгаа учраас бид энэ миний хийх зүйл биш байна гэж өөрөө мэддэг. Тийм үү? Ариун сүнс биднийг удирдах байдаг учраас битгий хий гэсэн зүйлийг хийхгүй байхад болно. Бид хуйлаас чөлөөлөгдсөн. Бид нэгүсэл дор амьдарч байгаа бөгөөд Бурхан биднэр хүссэн зүйлээ хийлгдэг, бас хийх чадварыг өгдөг. За цааш нь өөр иймэрхүү хөгжилтэй зүйл байна уу харцгаая. Аа тий, сахлаа засч болохгүй. Гэхдээ шийтгэл гэж байхгүй. Та үсээ хажуу талын засч болохгүй. Тэгэхээр араас нь аваад хажуу талын урт үлдээх нь байна. Би хүндэтгэлгүй хандах гээгүй шүү. Гол нь хэлэх гэсэн зүйл маань Бурхан зарим амьтанд хүрч болохгүй гэсэн нь тэд бохор өвчлөх магадaltaй учраас л хэлж өгсөн учиртай байсан. Энд байгаа эдэж болох болохгүй зүйлүүд нь эрүүл мэндтэй холбоотой байгаа. Олон хуйлд хүмүүстэй харилцах талаар байгаа нь маш сонирхолтой. Харин хүмүүст муугар хандаж болохгүй. Буруу хэмждэг хэмжүүр хэрглэж болохгүй. Аа болон ээжийгээ харааж болохгүй. Бие үнэлэгчтэй гэрлэж болохгүй. Тэдний хийж болохгүй гэдэг зүйлс байгаа. Харин шинэ гэрээгээр бид ардчилсан хаадын хуйлдор байгаа бөгөөд тэр нь хайрын хууль юм. Шинэ гэрээ бол Бурхантай хамт хайраар алхах бөгөөд Бурхан танд хайртай гэж байгаа. Бид түүний хайрыг авсан учраас өөрсдийгөө хэрхэн зөв хайрлахад суралцах хэрэгтэй. Учир нь та өөрийгөө хайрлаж чадахгүй бол бусд хүмүүсийг хайрлаж чадахгүй. Та өөрийгөө хайрлаж чадахгүй бол бусдыг хайрлаж чадахгүй гэж би хэллээ. Та өөрийгөө инэрхгүй бол бусдыг инэрч чадахгүй. Өөрийгөө шүүмжилдэг бол бусдыг бас шүүмжлэх болно. Энэ л миний асуудал болсон. Би өөртөө дуургүй. Яагаад гэхээр би хүчирхийлэлд өртөж байсан. Би өөрийгөө буруутгаж, надад буруу байгаа гэж боддог байсан. Тиймээс миний толгойд энэ бодол үргэлж байдаг байсан. Юу гэж байгааг минь ойлгож байна уу?
Би чи яачихсан хүн бэ? Би чи яачихсан хүн бэ? Би яачихсан хүн бэ? Ийм зүйлс давтан толгойд нь хэргэлддэг хүн байна уу? Би чи яачихсан хүн бэ гэд? Та эхлээд өөрийгөө хайрлаж сурах хэрэгтэй. Яагад гэвэл та энийг хийлгүйгээр бусдыг хайрлаж чадахгүй бөгөөд Библиэд та өөрийн бурхан эзний бүх зүрх сэтгэл оюун бодол хүчээрээ хайр. Та хуршөө өөрийн адил хайр. Тэгснэр бүх хүн миний дагалдагч гэдгийг чинь мэдэж авах болно. Та дэлхийд хаягдчихсан байгаа хүмүүст Христийг мэдүүлэхийг хүсэж байгаа бол ганцаарчлан номлно гэж байхгүй. Тэдэнд харуулах хэрэгтэй бөгөөд тэр хүмүүс таныг хараад хуваа хичээлгүй хүмүүсийг хайрлаж амьдрах гэдэг нь юу вэ гэдгийг ойлгож суралцах болно. Есүс бидний хууль дүрэм шашинлаг хуулийг дагахаас чөлөөлөөд харин оронд нь бидний дотор байгаа ариун сүнсээр дамжуулан удирдуулж амьдрах гайхалтай боломжийг бидэнд өгсөн. Сүнсээр өссөн итгэгчид бид ариун сүнсээр удирдуулж үнэхээр гайхалтай, маш гайхалтай баяр хөөртэй амьдралаар амьдрах болно. Энэхүү нэвтрүүлгийг Жойс Майерийн үйлчлэлийн хамтрагчид болон түүний найз нар нь ивент итгэсэн байна.